гэдгийг би энэ зарим гişүүд хэлмээр байгаа маа. Ягаад гэвэл өмгөөлөгч гэдэг чинь мэрэгжлийн үүднээс мэрэгжлийн хуулийн одоо ажил хийж хүний өмнөөс ажиллаж байгаа тийм л хүн шүү. Өмөргч бол эдгээр ээж аав ах ихч хамаатан сад нэрэд одоо зовсон юм зүдэрсэн юм айлын ганц хүү юм ч гэдэг юм уу юмаа яриа явах хэрэгтэй байх л та. А өмгөөлөгч бол өнөөдөр прокурорын нөгөө тал байхгүй. Прокурор гэдэг чинь нарийн дээр ярих юм бол төрийн өмгөөлөгч шүү дээ. Төрийн өмгөөлөгч, нөгөөх нь иргэний өмгөөлөгч. Харамсалтай нь би одоо асуух гэдэг зүйл энэ байцаа шидэх хүлэн дээр төр иргэнийхээ толгой дээр гарцсан төрийн өмгөөлөгчийг иргэн нь даган биелүүлдэг, тэрний үгнээс гархаа болцсон. Тэрний үгийн дагуу явахгүй бол өөрөө иргэн болчих гээд байгаа байхгүй. Энийг зассан одоо залчмын өөрчлөлт байна уу? Одоо ялангуяа өнөөдөр юу гэх юм бол прокурор гэдэг нөхөр нэг тийм том толгойтой. Өнөөдөр юу гэдгийг юу л байна? Өнөөдөр прокурорын зөвшөөрлөөр одоо тэр цагдаа магдаа нь бол өмгөөлөгчийг зодддаг байсан шүү дээ. Шилүү үзүүнээс нь зохин, нүдэн, түлхэн, доромжлон гутаан хиний төлөө тэгж аа. 2008 оны 7 сарын 1-ний хэрэг мэрэгдэр өмгөөлөлөд ороход бол шүүгчтэйгээ прокурортойгоо нийлээл тэр хэдэн хүүхдүүдийг хяргаж хаяад ард түмний дунд өмгөөлөгчээр яадган гэсэн яриа гардаг байсан шүү дээ. Одоо ч бараг тэгж аа. Өмгөөлөгч авч яах вэ? Тэр шүүгчтэй тохирчих хэрэгтэй. Прокуратортой нь ярилцчих хэрэгтэй. На өмгөөлөгчийг авъя гэхээр та прокурорыг таньдгүй шүүгчтэй ойрхон уу? Та одоо янз бүрийн тийм одоо хуулийн байгууллагат нөлөөтэй юу? Тэгвэл таныг өмгөөлөгчээр авъя. Тэгэхгүй бол таны 1000 хуулийг ямар тэд нар сонсох биш. Мөнгөний гарц гэдэг. Энийг одоо ер нь шийдэж өгч чадсан уу энэ хуулиар? Энийг нэг тодорхой шийдмээр хэлбэдэг гэж. Хоёр дахь одоо асуудал юу гэх юм бол за тэр байгууллага яах вэ? Тэр олон нийтийн өнөөдөр өмгөөлийн холбоо молбоо инээ тэрэ бол гол асуудал ш. Хамгийн гол нь тэр өмгөөлөгч гээд байгаа хүн маань өнөөдөр юу гэдгийг өмгөөлөгчөөс гэрчин мэдүүлэг авах гээд байдаг. Өмгөөлөгчийг өнөөдөр үйлчлүүлэгчийнх нь өмнөөс байцаачих гээд байдаг. Сүрдүүлдэг, айлгадаг. Прокурор бол яг төрийн нэр өмнөр байгаа юм чи өнөөдөр яг төрийн өндөр албан тушаалтныг яачиж болохгүй байх. А өмгөөлөгчийг бол зүгээр л нөгөө үйлчлүүлэгчийн ял өгөхгүйд нотолж чадахгүй болонгуудаа өмгөөлөгч рүү дайрдаг. Гутаадаг, доромжилдог. Бүх аргыг хэрглэж үйлчлүүлэгчийг хуучин одоо өмгөөлийн хуулийн дээр бол байсан бүх аргыг хэрглэж өмгөөлөгчийг өнөөдөр үйлчлүүлэгчийн төлөө ажилдаг гэж хэлсэн. Гэтэл өнөөдөр энэ ордонд өнөөдөр ингээд том дарга хийхээр бол өмгөөлөгч хэрэггүй юм шиг ярьдаг. Эмч хэрэггүй юм шиг ярьдаг. Хүн өвдгөөрөө эсвэл хүн ямар нэгэн асуудалд орохоор өмгөөлөгчөөсөөр дэмжлэг эсвэл эмчээсөөр дэмжлэг олдхоо үлддэг шин. Тэгэхээр өмгөөлөгч аваад ямар ашигтай юм бэ гэдэг тэр нэг одоо хандлагыг яаж засах вэ? Энэ байцаа шидэх хуулийг оруулж байгаа бол тэр байцаа шидэх хуулийн дээр өмгөөлөгч прокурор хоёр яг тэгш байх тэр зохицуулалт байна уу? Прокурор гэж хин хаа юм уу? Заа юм уу? Өнөөдөр зүгээр л мөрдөн байцаалд нь хяналт тавиад төрийн нэрийн өмнөөс төрийг өмгөөлж байгаа юм шттэ. Төрийг өмгөөлж би иргэнийг өмгөөлөх тэр өмгөөлөгчийн тэгш статусыг яаж гаргаж ирсэн бэ гэдгийг асуумаар байна. Барууны кино эднэр ах би надтай битгэ харьц өмгөөлөгчтөө минь ярь. Надтай битгээр манай өмгөөлөгч хариулна гэдэг байсан бол одоогийн үед бол өмгөөлөгч өмөрх хэрэг гас. Өмгөөлөгч өмгөөлөх хэрэг гас. Тэгэхгүй бол нөгөө өмгөөлөгчийн одоо юу гэдгийг бараг барьж ав шоронд хийчих гээд бараг барьж авч айлгацгаа сүрдүүлчих гээд ингээд дүрм тувцтай яваад байгаа нөхдүүдээс яаж хамгаалж байгаа вэ? Энийг нэг тайлбарлаж өгөөч. Мөнхотор гишүүн асуултанд хариулна. За, бас хөшөө наас асуултанд хариулъя. За, ер нь бол энэ өмгөөллийн тухай хуулиар бол өмгөөлөгчийн нэгцэн байдал, иргэдийн энэ хуулиас нэгшгэ хамгаалуулах шүүхэд одоо төлөөлөх хэрэг эрүүгийн ер нь хэрэг хянаж шийдвэрлэхтэй холбоотой үйл ажиллагаанд оролцох нөхөдүүдийг бол олон тодотгсон олон заалтууд орсон байгаа. Сая бол өмгөөллийнхаа хуулийг бол баталчлаа. За энэ хуулийг хэлцэх явцад бол бас олон удаа яригдсан асуудал байгаа. Тэгээд ер нь бол хэрэг хянаж шийдвэрлэх үйл ажиллагаанд бол өмгөөлөгч, прокурор одоо ижил төвшөнд одоо оролцох адил тэгш одоо ерхийдлэх энэ зүйлүүдийг бол бас эрүүгийн одоо эрүүгийн хэрэг хянаж шийдвэрлэх тухай хуульд бол оруулах юм зарчмын шаардлагууд байсан. За үүн дээр бас тодорхой өөрчлөлтүүд орж байгаа. За яг одоо би хэлцэж байгаа энэ асуудалтай холбоотой хоёр зүйлийг бас тодтоход хэлчихэж удаж байна. За энэ бол яг энэ хуулийг дагаж гарч байгаа хоёр зүйл байгаа юм. За энд бол
одоо иргэдийн иршил хамгаалах энэ тал дээр бол одоо сургууль болгож байгаа 2-3 заалт байгаа. За энд бол сая та бүхэн юутай төсөлтөө танилцж байгаа бах. За энэ эрүүгийн хэрэг шинж чанарын тухай хуулийн 5-1-р зүйлд байгаа. За сэжигтэн гисний өмнө гэрчээж зааж өгч байгаа. За энэ ямар заалт вэ гэхээр сэжигтэн өмгөөлөгч одоо сэжигтнийг өмгөөлүүлэх хэрэгээр нь одоо анх хэм боломж төр. А гэрч бол одоо үнэ хэрэг хангахгүй байгаад байгаа. Тийм учраас энэ гэрч гэдэг үгийг оруулж өгч байгаа. Тэгэхгүй бол одоо гэрчээр байсааж байгаа түүнийг ялгшаа татах хорих одоо олон юм өдлүүд одоо хуулийн боловсрол зарч байгаа учраас энэ зүйлүүдийг оруулж өгч байгаа нь бол их чухал гэж үзэж байна. За мөн одоо энэ өмгөөлөгч хуулиусны одоо өвчлөлтчтэйгээ уулзах энэ уулзалт дээр нэг үг нэмж байгаа. Даруй гэдэг үг нэмж байгаа. Яагаад ингэ нэмж байгаа нөхөр за тухайн одоо хуулийн байгууллага дээр хадгалагдсан байгаа өвчлөлтчтэй уулзъя гэхээр өдөржингөө байлгачаад оройн өмгөөлөгчийг уулзуулдаг юм уу? 7-8 цагийн дараа 5-6 цагийн дараа уулзуулдаг. Энэ хооронд одоо янз бүрийн битүүлгүүд авдаг ийм төсөл байдлууд үүсдэг учраас даруй уулзуулах, одоо саадаг уулзах ийм боломжийг энэ дээр бас мөн зааж өгч байгаа. За мөн прокурорын хувьд өмгөөлөгч маань прокуророос татгалзах одоо ийм боломжийг бол бас шүүхийн урьдчилсан хэлцүүлгийн явцад бол байхгүй гэдсэн. За шүүх хурлаанд бол татгалзаж болдог. Энэ бол нээлттэй. Шүүхийн урьдчилсан хэлцүүлэг бол бас энэ шүүх хурлд энэ хэрэг хянаж чадварлах процессын нэг хэсэг байгаа. За ийм учраас энэ шүүхийн хэлцүүлгийн шатанд бас энэ прокуророс татгалзах энэ боломжийг нь бас оруулж гисэн. Ийм заалтуудыг бол оруулсан ийм нэмэлт өөрчлөлт байгаа маа. Ийм учраас энэ бол тухайн иргэдийн маань өмгөөлөх эрхцөн үндсийг бол одоо бэхжүүлсэн ийм заалтуудаа гэж ойлгож байна. За. За гишүүд асуулт асуулт